сайн уу? За, унтаж үзэрлээ. Одоо явах гэж байна. Одоо нэг цагийн дараа явна да. Хайрхан дотор мөн хараад нэг юм идэхгүй бол. Дэлгүүнөө байхгүй. Өглөөнийхөө цай уух гэж байна. Манай үнд чинь тэгээд өглөөний цай хамгийн чухал шүү. Заавал юм идчихэж кофегоо уугараа л гэдэг. Юу ч гэсэн эхлээд өглөө сайн ус уух хэрэгтэй. Ойлгох наасаар гад. Бүгд тасцсан байдаг юм шиг. Шинэ унтах шиг бүр нойр өрхгүй. Бүр шинийн 3 болтлоо хэлсэн шүү. Кофе барчжээ. За энэ гөр идэг юм юу бай? Оо, атд ихс чи нойр батах. Нойроо сольж болохгүй. Тийм бол та ажилдаа явах. Өнөөдөр ч гэсэн их тумтай. Нойрныхын солирдлыг гаргана. За тэгээд өнөөдөр жоохон хийх юм ихтэй. Энэ гөр жоохон үлдээсэн хог новш очиж хайна. Тэгээд фитнестэй явмаар байна. Түнө байхгүй юм чи тийм их юм дэлхийнтэй. Би ингээ ийм аягаар дүүрэн кофе уудаг юм. Тэгээ дөлгөөний наав чи амар их кофе ууж байгаа юм. Тэг чи би өглөөний кофе, өдрийн кофе хоёр хамтд нь очиж байгаа байхгүй. Ингээ өглөөнийх тэгээ өдрийнх. Тэгэхээр чи нэг өдөрт нэг ийм л ууж байна. Тийм. Тэгээ цаг хугацаар ч гэсэн хэмнээд нэг дор нэг уугаал. Тэгээ өдрч ингээ оох. Өмнө би ч ингээд өдөр өглөө өдөр амар их уудаг ус тийм. Аав чи арай л кофе уугаад байна. Тэгээд ерөөсөө өглөөд л гац. Гац нударч хаяал тэгээд өдөр ч ингээ оох байх шиг. Яаттай. Талах. Өглөөний цайн дээр талах айгуу зөвхөцх юм тий. Талах барай нэтэр. Маа дөлгөөн ч барай нэх дуртай. Заавал барай. Би нэг барай нэт. За дөлгөөнөө байхгүй. Барайны нэтэр дуусах бол та хугацаа дуусах. Тэгээ эрхийн төхүүлж байгаа нэг шинэ барай авч тавхас. За. Ажил дээр явах гээд байж гэн. Автобусаа хүлээгээд. Одоо нэг 4 минутын дараа автобус ирэх юм шиг байна. Гэхдээ цаа ингээ автобусны буудал дээр ирсэн чинь 100 манаа энэ хавь их гоё болох юм шиг байна. За би таашд харуул. За одоо энэ ингээд ногоон байгууламж чинь автобусны буудал байна. Тэм ингээд ногоон байгууламж ийшээгээ оо бүр тэр цаашаа ингээ яваад байгаа. 100 нод ийшээгээ ингээд гоё агаарт ингээ гүөхөд бол ямар ч асуудалгүй юм байна. Жохон дулаархаар энэ ийшээгээ нэвт явд жоох үзнэ гоё танилцуулнаа. За энэ бол ингээд нэг гоё захааны хайрц үү гэдэг. Ингээд ийшээг ингээд захаануудаа хийчихнэ. Даанх бол би энэ захааг болохоор нөгөө кинон дээрээс л ингээд харж ирсэн. Ийм захаа ингээд ирүүлэх гоё юм байна да. Захаа авч үзэх юмсан өдр гээд. Тэс чи яг үндэ энэ захаа чин дандаа төлбөр нэгсэл захаа байдаг юм би хэлээ. Тэрийг мэдэж авсан. Захаа ирэхээр анх сталаг баярлалаа л гэдэгс чинь төвшөө та тэр төлбөрөө төлнө үү энэ төлбөрөө төлнө үү гэсэн захаанууд дийлэнх нь ирсэх юм билээ. Энийх гой хүсээд ах юм бол биш юм билээ. Дандаа л мөнгө нэгсэн захаа юм билээ шүү. Ажлаа тараад ээжийн гэрт түрээд ирлээ. Тэгээ ээж намайг гэртэ ирсэн чинь ингээд зааримгаар дайлж чинь. Одоо тэгэж яах вэ? Ёстол нөгөө нэг ээжтэй хүүхэд нь үргэлж жоохноор байдаг гэдэг үнэн л юм бэ? Зайрмаг идэж.
За тэгэл одоо идэхээс өөр аргагүй л. Ээж өгч байгаа юм чи зарим идэхээс өөр яах вэ? Энэ хаан тавтан зарим юм бэ? Аа, яг чи. Аамаа. Юу гэсэн юм? За өнөөдөр ээжтэй зүгээр хамт влог хийнэ. Влог чи имэтэй зүг влог хийх гэд ганц хоёр юм бэлдчихэд ирсэн байгаа. За ээж яаж гинэ? Яа энэ ээж зүг бичлэгэнд орно гэсэн чи зүгээр. Ай дэсэ чи маа. Юу байглаар л ивэл гоё юм шүү. За ээж осын тавгийн чихэр хийдгээ. Тавгийн чихрээ тавьчихад байгаа маа. За. За сайн уу гэчтэй. Сайн байна уу? Арай минь. Аа энд орой олж байгаа юм чи тийм. Тий. Одоо энэ блогер далин завшиныг ашиглаад төлөвнөд минь төрөгчийа. Тэгээд төлөвнөд орон цайг эзлээд блогод дарж байгаа учраас Тэгээд чи влогч имээ болоод хэдэн жил болж байна? Жил гарах мэтгэ жил гарал бас. Ингэвэл аюу инээтэй нэг хүүхэд дайралтай л сайн уу маань уу гэж ажил дээр ээж хаад. Би таны хаа харлаа нэг л харсан хүн байх юм байхын гэдэг талаар тэр влогч имээний нэг л тийш хаана харсны бол та мэдөө гэж яваад гүссэн. Би ч яа гэж чинь. Тэр манийхын тэгэл гайхалтай шиг л энэ их чи хаана харлаа гэж бодоод байх шиг л. Хөргөө амт ингээ бүүн бод тавртаа тэнд үлдээ гэдгээ та яваад гисэн шүү. За за за. Гой зарим гэнэ. Мэдэн ч тий. Наад чи зүгээр дэлгүүрийн бол зарим. А тий дээрэс нь нэмдгийн. За. Ихий сэтгэл. Тэгээд амт орчих. Ээж бас зальтай. Хүмүүс ингээ нөө блогч имээхэр нэг зүйл зарим нь мэдэхгүй байгаад байна. Зарим нь бол ингээ мэдээд блогч имээ бол манай ээж. За. За тий. Тэгээд би бас тэр болгон мэддэггүй юм аа. Өнөөдөр ээжээс асуугаад та нартай хамт мэдээ гэж утсан юм аа. Өнөөдрийн асуулт хариултын тэмцээ юм уу? Тэмцээ. Та ямар хинтээ өсөлтөх юм шиг байна те. Зүгээр зөвхөн би асуулт хэдэн асуулт байгаа нэтэс юм асуултууд бэлдсэнээ 5-6 асуулт байгаа. Хариулт мэргүй асуулт байд би зөв ялгсаад явчихсан шүү. Гэхдээ тэр асуултууд яг заавал үнэн бодлоор нь хариулна. Яг. Тэгжиж би таныг маш сайн мэдэж аав. Гэхдээ би чам заавал 77-ого тоочтой хаалт бай. Гэхдээ тийм 77 асуулт асуухгүй, 5 асуулт асуу. За. За. Тэр нь яг үнэнгээрээ хариулна гэдэг амлаа. За, үнэнгээрээ хариулна шүү. Тэлчин гэж гэж юм асуувал тий. За. Өгөхгүй. За. Та бидэн үү? Билээ. За, яг нин үгүй хариулж штеп. За. За, ариунт нь зөөр юу яаж л харах вэ? За. За. Таныг багад юу гэж очилддаг байсан бэ? Ёстой очихгүй байсан. Аа? Яг яг биднийсийн баг байхад ингээд нэг 10 жил мэлдээ яс юм дээр заа юу? Би 10 жил байхдаа онцорлогод нь байсан. Тэгээ тоомо монгол хэл идэвхтэр төр чинь манайхын чинь надаас хуулдаг байсан. А тэр хэрчээрээ би ангидээ бас тийм дуу цөтө даруухан томоотой охин байсан. Тэгэхээр 10 жилдээ бол намайг ингээд нэг очилж мачлаад би нэг үе чарайгаад өдр ингээд өдөх хүн бол байгаа хөөхдөд байгаагүй их санаа. Тэр үеийн зад бол best хач нь юу байсан? А тэр манай гэрийнхэн чи би ч ихээс харуулсан шүү дээ. Аа. Тэг манай гэрээхэн чи би өнөөгөөс жоох нөхөлд штэ нэр нэрээр нь биш хоччоорын дуудаад дуудаад явчихсан штэ. За. Тэгээд тэг таны юу гэж очилдөг вэ? Ногоно. Ногоно. Оо нэр яг намайг ингэдэг гэсэн юм байна. За. Би чи нэг шар хөвгтэйсэн юм чинь. Жон датаа. Тэгсэ чи нам манай гэрээ чи нөгөө манай гэд чи хоёр оюун бидгэсэн. А тэг намайг шар оюун гэдэг зарим нүдийггүй хөвгтэй чи шар муур гэж ингэдэг юм. За. Тэгсэ чи туулыг баа ингэдэг баах дарамжилт орсон чинь туулыг ангийнх нь шар муур гэж хачижсэн гал тууч нөгөө бөө байлаа мэлэн болохгүй юу? За. Тэгтэл би аюу тайшрал зүгээр минийхөө битгий яа. Ээжэнд бүр жоох носон шар муур хочтой байлаа. Яг чгүй. Ээж нэг мундаг аж тэгээд зүгээр л байгаа зүгээр миний охин ээж чинь мундаг л бодно. Битгий тагс чи. Нэр юу? Тэрийн фаар. Ийм юм мундаг хүн болно гэж ойлгосон. Нэг дугаар хэлсэн.
нэр юу ээжиг уйлжиж байлээ. Тэт айгүй сонио. Одоо ингээд манай гээд нэг одоо нэрийн ч одоо гамбаач гэдэг үлөө. Тэр нэг дугаар ингээд байх та заа ёо. Одоо бид нар ч бүгдээр одоо ингээд 50 миллилитрээр гарчлаа шүү дээ. Би Жапан гэдэг чинь 6 настай сурвалд орсон. Ингээд хамгийн багам үйсээ 10-ыг 16 тал өгсөж ирсэн юм чинь. Манай хэд ч одоо 8 настай сурвалд орсон гэдэг чинь надаас ингээд 22 их ч гэдэг чинь одоо 56 талаар толчж байгаа байхгүй юу? А тэг чинь нэг дугаар ингээд байх та. Манай нэг одоо гамбаа гэдэг байд нэг бүгдийн цүнхнээс 12 мөнгөний тооны дэвтрийг хулгайлсан байхгүй агцсан байхгүй яа. Тухайн үед л тэгээд тэр үед л манайхийнхаа хулгайч гамбай хулгайч гамбай гэдэг чинь одоо насаага 50-д бид нэг ярьж мэрэхээр нөгөө химээ сайнэ мэнэгч хулгайч гамбайг өөр химээ дэвтэр гарсан юм. Тэгээд тэр хинад хүүхэд жижигхэн хүүхэд байхтай авсан хувьч ингээ өвгөн бол. Тэгээд ядчаага тэр хочин бүр амар гол хулгайч гамбай. Тэгээд яг чи тэр тэгэл одоо манай гэж чи хулгайч гамбай гэж байлаа хой гамбай гэж байдаг байлаа. Ёо. Тэр үеийн хүүхдүүд нөхөрлөмийн тоглох тоглоом нь цөөхөн тэгээд зүйрлэх юм нэг мал залтал амтмэмтэл бүгнийг зүйрлдэг гэсэн юм шиг байна. За, багта хамгийн том худлаа ярьж ирсэн юм байна. Аа яа. Тэгээд байлгүй гэдгийг хүүхдээ хаа. Манайхийнхэн чи амар ганган манган тэгээд байрны хүүхдүүд чинь айгүй хөөрхөн гоё ганган багхгүй. Бид нар чинь би ч олон хүүхдтэй 10 хүүхдтэй айлгий охин юм чи ямар л ямаараа ганглах үүтэй дээрээс ахагч нарын хууч мууч хувцал хуучил хувцс ирээл би вирус хардуурдаг өстрө шинэ хувцс үсэг багхгүй. Тэгээд зэрэг ихчийн багцсан юм чи надад дээрээ ахын багцсан ахын ингээд нөгөө багцсан ингээд одоо чи ном болд ичнэр авахгүй штэ ахын номыг би шууд аваад тэгэл миний номыг дараагийн дүү аваад ингэж юм ингээл ингэж явдаг. Тэгээд л чи манай аав нэг гачирч ихсэн юм а. Тэр бол ханаас авчирсан нууц. Тэгс чи лав нэг. За хилээсэн ханаас авчирсан. Аа одоо ямарч нуухгүй. А далайхан айл гэдэг хилээд нь штэ. Тэгс чи Гордокын Гордок гэдэг цэр далайхан цэргийн ангийн тэнд нэг орсууд байдаг байхгүй юу? Аа за. Тэгэл орсууд чинь бас тухайн үед чинь нэг орсууд юм чи бас санал байгаа штэ. Тэгээд нэг нэг хүүхдээ хувц сундар эднээсээ гэн гаргаад гаргаал тэргээ тавьчихдаг. Аа. Тэ. Тэрнээс аа надад хоёр улаан лак байчих авчирч гсэн багтай. А хогтер исэн. Хогч юм бол тэр ингээд орсод хурцсан нөх хүүхдийн хурцыг гараад тавьсан. Тэгсэж чи намайг дуудаад айна наашир гэлдсэн. Яалаач. Хитэ хэрцмэр өсдөг хүлээ. 7 дугаар ингэ гэсэн юм аа. Тэгсэж чи яасан гэж чиний хоёр улаан лак байж байгаа. Хэрвээ гоё. Өмсөж чи надад яг тарчсан байхгүй. Тэгээ би тэтэрлөөс шараа мараг нэг алаа арчилсаг. Ялцсаар бол маргааш нэг чийтэй өмсөж яас. Манай хич амар гай гоё. Ямар гоё ямар гоё. Манай зорслөгрөөс авчихсан. Тэгээ тэр үед орс дэлгүр гэж орс дэлгүр гэж байсан байхгүй юу? Тэгээд бисэн дээр аамаар ингээд нүүр дурд. Манай их орс дэлгүр, манай ээж орс дэлгүрээс авчихсан. Аймаг хут мэтлээ. Нүү охоо тэр яагаад хоч юм шиг байгаа чи? Яг би хадгалж байгаа да анги дээр одоо түнс зүртэй зөндөө өмсч байхгүй юу? Аа. Шүтгэ авчихсан. Нүү охоочос мэдээд байгаа байхгүй юу? Яагаад тэгээ шинэ юм бод яагаад орс дэлгүрээс авсан бол хоч юм шиг байгаа гэж чи? Гэртээ зөндөө өмсч байгаа дээ. Өнөөдөр хичээлдээ ирчих өмсч байгаа. Аа. Шинэ бодло өмссөн юм шиг. 10 жил дахтаа хайрын захидал авчихсан уу? Ястан тийм үү тавьж үтсэн. За. Манайхын би нүүнэг ангидаа нүүн насаар баг орсон гэдэг ааш шүү дээ. Тийм учраас а тэгээд нүүнэг би чи хичээлтэй сайн. Тэгээд манайгийн бандтар чи надаас нүүн хичээл мичээл хуулдаг молд болохоор бас үерхэм үерхэг хийсээс жаахан чирхнэ. Айдаг байлаа. За тэгсэн чи 8 дугаар гээд байхад 8 дугаар ингээд чи 14-т болчихж байгаа байхгүй юу? Аа. Тэгээд миний дээдлийн ах чи яг 9 дугаар ингээд. Би өөрөө 8 дугаар ингээд. Чи 8 аагийн Атас чи нэрийг хэлээ явтай айдлах уу гэнэ. Нэг байт тамаг уу үерхий. Бүр 8 аа гэдэг нь бүрээ санаж байгаа юм. 8 аа гэд. Үерхий гэд. Илэр ихэсэн нэртэд чи оо доо гэд миний нэр дотор ил үсэг дунд нь ингэж тавь. Аа ямар романтик. Илгий бол. Зоогоо хийчих юм шүү. Нэрний хоёр үсгэ. Тэр чи мэгэд үерхий үерхий гэдэг чи би таамар манай охтод чи ингэ л хари захаа үерхий гэсэн захийн махи авсан гэд хоорондоо ингэж яарч мараад үзүүлж үзүүлэл гайхамлаад ингэж ингээл тухай үедээ бас л гоё л болоод үзчихэж байгаа шүү дээ би энэ өгтөд. Тэгэл би нэг юм захиа аваад итэрт харуулчихсан гал дотор бодоолдсон чинь яг тэр банд ингээд захиа өгсөн чинь би нөгөө хөөрөөд ахихтаа үзэл хийсэн ажих ичээд гэтээ хурчин бүтэл
нөгөө ахта үзүүлдэг. За. Нөгөө манай 8 агийн тэр юм захиа өгсө гэж. Нөгөө манай ах гэдэг юм чинь очиод нөгөөд чи зодч. Зодч. Нөгөө зодтанд чи зодцсон баг. Чи гэж манад захиа өгөндөө. Тэр чи нөгөө банд чи зодуулсан та болоод. Аха. 8-ын бэгийн аяндаг битгий гоогараа даахан зодчдгий байлээ ч гэсэн тэн нэг юм байх юм. Тэр ингээд тараацсан чинь 10 төгсдрээ дахиад захиа аваагүй. Яа тэгэхээр тэр амба зодцсон. Ах нь зодчихдаг гэх. Зодчихдаг юм би яста тийм явах байх. Биднээс хүүхэд нас ямар ч тийм бодлого байхгүй. Аюул тийм ариун бод. Би одоо тэр ингээд хүн ирэхээ гэсэн захиа ирж байгаад амбад орч өгөх тахтай. Ахтаа ч өгдөг нь юу гэдэг тийм. Өөрөө ирэх үү ирэхэд бодлоо бодлоо. Өөрөө асуудлаа шийдэж мэдэхгүй. Тэгээ энэ захиа ирсэн гэж тэнэгтээд очиад өгсөж чинь амбаа очиж шуугч очиад очихсан асуудаг. Тэгээ нөгөө хүүхдэд тагчдгийг тэрийг гоогараа яста дэрэд үерхийг захиа битгий өгөр ахан зодчихдаг юм билээ шүү. Нэг аюулын болгоо таргаа хийчихэж байгаа. Тэр яах вэ? Чи нүүдүүдийн төрсөн дээр юу? За на цагийг чи яах вэ? Би одоо нэг за хамгийн сүүлийн асуулт заа. Та нөгөө нэг сүмдэр ирж байхад нөгөө нэг гоё юм маань яриад байгаа чи. Таныг ямар бичиг баримттай олсыг чи та нэг гоё хариулсан гэж байна. Гэж шивэдэд яриад байсан гэдэг нь би минь арай гайгүй болчоод тийм сүм юуны энэ дэдэн монголчуудын цугларддаг нэг сүмд явлаа. За. Би яа тэгэхээр тэр тэнд төр чинь очиж монголчуудтайгаа бас нэг уулзаж муулзаж яриа хөөрөтэй болъё нэг гэрэгэд. Чинь нэг хөр химэн нэг тэр 40 гарна насны 40-д л орчим насны нэг залуу та яаж бичиг баримттай болсон бэ? Та ямар юугаар яаж ингэ энд амьдрах ашигтай хэрэг авсан? Яаж бичиг баримттай болсон ингэ бүр асууд болдог. Тэгэхээр би ямар яриг хийх зэрэг лөө өвдөж яриад ингэж л үх түүхээ ярилтээш гэж одоо төвшөгөд их чинь энэ шивэдэ хааны хамаатан байхгүй юу гэж. Оо тийм үү за яваад гэсэн. Би зүгээр олын ярихаас төвшин чиний хани хамаатан барахгүй. Эх хэлсэн чи оо заа гэдэг. Одоо итгэсэн ч юм уу энэ хүн ярмааргүй болоод энэ тэнэг юм харилж яана гэж бодсоо чи бүүн гэдэг. Би зүгээр их чиний усыг хани хамаатан нөхгүй юу. Шивэт хана та хамаатан байлаа ёо. Ёо ээж асэр сөхөрхөн аргалаа л гарчих юм байна. Өөрч бас нэг тань супер альгоонууд байгаа үстэй энд ирсэн энд ирээд хөглсөн айгүй үстэй зөндөө би ч дантаа л хөглчихэд за та нэг супер альгоонуусаа яриад хэвчээ үстэй тэг ангаа яриад байгаа чи би өөргөө доош нь хийж байгаа өөргөө доош нь хийгээгүй үстэй тийм ёо шигшэг хаччихээн хамгийн сүүл тохиолдсон метронд дотроо ороод унтаад нөгөө захад нь босдог лөө. Би ингэ метронд цай. Би чинь аюу алын юм уудаг болохоор ингээ энэ тэнд урт хугацаагаар ингээ автобус унтаас явхаар унтчихдаг байхгүй. Тэгэл ингээ метронд дотор явж байгаа л миний буудлыг өнгөрцөн байна. За яарах ажилтай шийдсэн орчод эргээд. Сэргээд өөрөө ч унтчихж байгаа. Буцаад ингээ нөгөө талаас нь сургал хүрээдээ. Тэгээ чиний надад өгсөн энэ цагны чинь. За. Хамгийн гол ич хэдэн юу гэлээ чи усанд яадаг гэсэн билээ. Яа ээжд энэ цагийг өгс юм аа. За ингээд ээж тийм смарт цаг бэлгэлэхгүй юу ээжийн чи ямар баяраар л ээж төрсөн өдрөө. Тий төрсөн өдрөө. Нэ одоо ийм цаг. Тэгээ энэ цагийнх нь одоо ийм цаг бэлгэлсэн. За тий энэ цагийнх нь ээж хэдэн болохоор ингээд за энэ цаган дээрээ га хөгжим сонсч болно зүрхнийхээ цохилтын хямчин даралтаа хямчин за тэгээд хэрвээ хүсэх юм бол энэ цагаа өөрийнхөө нөгөө юутэйгээ холбоод одоо нөгөө карттайгаа холбоод энэ цагаараа одоо ингээд тэгээд уншуулаад төлбөр тооцоогоо хийчих болдог а тэгээд хамгийн чухал нь ингээд энэ цаг нь өөрөө ингээд ус нэвтэрдэггүй а 70 гүн рүү ингээд 50 метр гүнд ортол ингээд тийм даралтыг дэсвэрлэх чадвартай эдэргээд ээж тайлбарж өгөхгүй юу? Тэгээ ийм цаг мундаг цаг байгаа гэсэн чинь. За яг энэ хөлбраар манай ээж нэг имээ тайлбарж өглөө. За тэгсэн чи имээ. За яг тэгсэн чи бигээд яг мундаг ийм би төвчөд хата бүр асах гэдэг 50 метрийн гүнээс би энэ цагтайгаа 50 метрийн гүнд ороход би гарч ир чамд цагаа шалгуул.
Ийм нэгсэн чи имээ өстө гоё ариулсан яг. За яг хуу цаг бол одоо тэгээд ингээд яг ус мус орохгүй гар ингээд эвдрэхгүй гараад ирж алддаг юм. Гэхдээ 50 м лөө орсон чи тэгээ амьд үлдэхгүй гэсэн шүү дээ. Чи цагаа үзүүлэхгүй. Имээ бас нэгж хаад амар үхтээ байгаа шүү дээ. Таныг л нээрээ 50 м л би цагтаагаа орж гач ирэхгүй гэдэг. Далаа гүнээс 50 м-ийн гүнээс би төвшөөд цаг зүгээр байна гэдэг яг гарч ирэв. Ёо. Имээ ер нь бодож байгаа тэр сэтгэж байгаа тэр нь ер нь шал өөр үзгээ. Тэгтэл энэ цагийг чинь ингээ аваад өгж явахдаа тэр 50 м-ийн гүн мөний ерөөс имээ шиг тэгж бодоогүй шүү дээ. Би ч гэсэн 50 м-ийн гүндөө энэ цагтаа орох ер нь зүйлээ юу чадлаа юу. Ёо. Зээ зээ. Өөр асуу хацалт байл асуу. Таа тэгээ өөрө хариулахгүй юм биш үү? Юу ч юм би бүгд нь хариулсан шүү дээ. Бүхний цаа хэллээ. Бүхэл нууц юм аа хэллээ шүү дээ. Аа. Бүр анигаанд ордгоо урт хэллээ гэж юм. Аа. За влогчийн имээ бол нэг ийм түүхтэй юм бэ. Та нарыг юунд вэ? Хичээл сурж ирсэн нөгөө сургуулийнхын талаар яриач. Тэг чи 20 ид орны хитэн хүн байгаад багшигаа хилгүү хийж бас муулдаг гэсэн үг тийм шүү дээ. Яг хүн юм байна заяо. Бүгдээр нь хэд хийж юм бэ гэдэг. Бүгдээр хоорондоо шивээ дээр хоорондоо аягүй сайн ярьж чадахгүй хэрнээ хүн юм байна нөгөө багтаргаа бас муулаад энэ ст онцгой дүн дүн. Ганц хоёрын мэддэг үгээр ээ. Ястад тэмгээ дөөстө бүгд юу тэний байж дээ. Энэ ястад тэмгээ гэж мэгэл. Тэг ингээ та ингээд нөгөө Монголын тухай эдэр нөгөө самбрын өмнө гарч ирэл ярьж маяха юу гэлээ нэг морины сүү уудаг гэд хэлцэж яасан гэлээ. Арг гэдэг тэр морноос яадаг гэсэн бүгдээрээ гайхаад морь саага сүү гаргаад тэ чи уудаг юм уу гэхээр хөө нэгэ гэсэн нөгөө төч чи бүр гайхаад исэн шээ. Тэсч хараа ашгүй яг тэр маргааш нь хичээд заасан нэг шивэд эмхтэй юусан байхгүй чи тэр манай Монгол орноор яваад аялаад бүр говийн айлд очиод айрыг ууж үзсэн тэмээ унссан гэд тэр ярьсан чинь энэ аяна айрыг адуу цаа морь цайгаа сүгэн удаг гэсэн хараа тэрийг бол айрыг гэдэг би ууж үзсэн гэд а тэгтээ маш их хэцүү үтсэн бүр аялдгийн туршид хэцүү үтсэн гэж яриад тэр аваа Ата пиаст нэг юм ингээд яриад одоо энэ надтай цог нэг сумал авга ажилтга штэ. Аха. Тэс чинь ингээд битэр ингээд нөгөө ингээд нөгөө вагнад түрээд л нэг цахилгаан шитний үдэн зогсож чинь нөгөө төч чинь надад нэг тавчиг дарахаар дээшээгээ энэ тавчиг дарахаар давшгаа явдаг гэдэг. Хийс зааж өгөхгүй. Лифтиг зааж өгөө. Зааж өгөөд тэр зэрэг би бүр гайхаад яагаад би энийг угаасаа мэднэ. Манай Монголд энэ цахилгаан шиттай машин зөндөө бий гэдэг гэсэн чинь. Тийм үе яагаад машин байдгийг танаад гээд. Тэр зүгээр чи манай Монгол улсыг мэдгүй. Манай Монгол улсад хамгийн дунд чинь 25 давхар. Хай би томорсон байхгүй. Тэр манай гэрээ 25 давхар байшин гэж 6 давхарт байдаг. Тэгэд манай зөвхөн ингээд орон сууцнд ингээд дивт дөрв дөрөөрөө байдаг мэддэг гэхэлээ ярьсан чинь. Нөөц чи бүр гайхаал. Манай самал хамгийн өндөр байшин 5 давхар. Тэр бол аюул тун баян хүний зочд ботлог юм аа. Агуун цаа. Тэгээ 3 давхар байшин би тэнд бол нэг эмнэлэг би. Тэгээ бусдын дандаа одоо орон нутгийн эмнэлэгтэй байш. Гэртээ үндснийхээ гэртээ. Үндснийх нь гэр нь одоо юу ч бидгээ самуулын гэр. Аха. Тэгээ надад нэг хийс зааж өгөөд. Лифт зааж өгөөд. Лифт зааж өгөөд. Тэгээ зэрэг би эндэр гэрт хурж ирээд л эндэр Монголынхаа тухай нэг гой гомбай зург мөрхтэй юм байна. Гой өндөр байш шээ. Өндөр байшин байшингаа үзүүлч юм ингээд гэрт дотороо хурж ирээд нүдөвччих ингээд уцаар ингээд яриад удаа яриад цуглан ажил дээр тэх боломж байхгүй. Зүгээр чи гэртээ хараад манай Монголын тухай үзэрэй гэдэг нэг үзүүлч гэж одоо зург тууцъя. Би чиний над өгөөдөөс нөгөө өтергөдний цоглууд гэдэг нь шүү дээ. Тийм. Тэрийг гаргаад ирсэн чинь Юу вэ? Тэр эсвэл ямар ч Монголыг тодорхойлох юм байхгүй. Тэр зуза. Юу эсвэл гэхдээ ерөөсөө загвар өмсгч нэг хоёр хүүхний зураг. Ааха. Ноды загвар өмсгч. Гэтэл хоёр хүү. Тэгэд бусд нь гэл Монголын одоо тал хээр, дуул ус, адуу, мөр, тэмээ. Өтрий зэрэг нь манай Монгол тэмээ Монгол өхөр хэлтий юм шүү дээ. Би ч ямар Казахстаны жүхүр юм уу, Хятадын жүхүр юм уу, ямар Монголын төвтөн дээр наадсан байгаа юм шүү. Айгуу тийм. Одоо би тэгээд ерөөсөө нэг Монголд явж ирээд Монголынхаа тухайн нэг том альбомтой ном
аваад ерөөсө тэр нэг надад тэр лифт мив цааж өгөөд аваад удаад ингээл үзүүлчих гээд байгаа байхгүй юу. Нэрээ тийм юм биш те. Одоо жишээ нь Google дээр Монголи гэдэг одоо тэд чинь мэдээж ихе хайхаар чаана. Дандаа л уул тус гарч ирж. Уул тус гарч ирэхээр чи хөөх юм тэд чи өө энэ оюунаа чи лифт нь зоож үзээгүй юм байх гэж мэдхээс өөр одоо яах юм. Тэгэл нэг лифт мив чи зааж өг юм бүгэ гэд тэний чи хажууд би бүр хамаагүй боловсралтай чилдэг компьютер мобитер мэднэ гэж итгэдэггүй шүү дээ. Өтөө би ихэд энэ төрлийн мөргээд одоо тэр боловсруулагч менежер гэдэг байхгүй энэний тэр компьютер тэд би ихдүүд ингэж ингээд компьютерийн ширхэг мэрэг нь арчиж чи надад битгий өрөө өгдөг чи надад чи амар үнэтэй үнэтэй гэдэггүй ааха тэр би бүр гайхаж юу ярьж байгаа би энэ дээр чинь өөр ингээд бүх юм бичдэг би ингээд экономор ажиллаж байх та тий 28 жил ингээд компьютер дээр ингээд ажиллаа хийсэн гэсэн чи фарфор иргүүтээ яагаад гэдэг асуулт гэдэг тийм чи тийм мэдх юм уу би мэд би чаднаа унтраад чадна чи унтраад ясаж чадгүй би бүр эсвэл нөгөө төгч чи өнгөрөх гэсэн чи миний хилний баялагч дуудаад нөгөө төг маань өөрөө компьютер мэдхгүй наадтай битгий хүрээ гэдэг а нөгөө самаалч нь юу самаа чи битгий хүрээ наад чинь ингээ хасч мосч чин аймаар гэдэг Яа, би бүр эсвэл тэрэгтээ хамаг байдаг. Би эсвэл сайн ярьж чадахгүй. Нүгэл юу гэдэг юм бэ гэж бодож байна. Аюух мэддэг юм аа ингээл дорос ингээл ярьчмаар байдаг. Би сайн ярьж чадахгүй. Нүгэлт чинь биний ингээл ярьсаг хэмжээгээр биний компьютер мэддэг. Би экономи ажил хийж байсан гэхдээ тэр нүгэлт юм аа сайн ойлгохгүй. Эконом гэдэг мэрэгжлийг ойлгохгүй байгаа юм. Тэгэхээр тэр нүгэлт чинь ерөөсөө юу ч ажилласан тэнийг юм би. Би гэдэг эконом байсан гэхдээ эконом гэдэг юу юм яг айгүй таавддаг гэдэг тэр таадах хэрэггүй шүү дээ. Би шатаач гэдэг. Яа тэр ясна наа нэр ячир тэр хэрэг хоёулаа үргэлж ажилла. Та нэг эконом дээр гаддаг шиг нэг форс кап дээр нэг гэдэг гэлөө юу шалж идэг жахта би юу тэг их номер санаад очлаа. Тоо яаж хийж байгаа юм хаа. Аюу таваад. Тэг би айгу одоо хүмүүс ингээд цалин бодож өгөөд мөгөөд чи тийм мөнгөт юм. Гүй. Парита парита манай ингээд тий би стүүрэ парита ингээд ажиллаж байгаа зүгээр ингээд зэрэг мань хаяалтх болоо би томрохгүй. Скат верк гэдэг. Аа цагаат яалам гэдэг. Скат верк гэдэг татвараа. Аа татварын газар гэдэг. Скат верк гэдэг нь үнэхээр яг ойлгож байгаа. За тийм ээ бест байсан байх. Яа ээ бест байсан. Тэгчлэг жоо санаа амраж байгаа. Аймрыг таа боддөг гэдэг. Тэг би хүмүүсийн цалиг тавьдаг хэрэг чи тийм их мөнгөтэй байсан юм уу гэж. Тийм мөнгөтэй зү чи хата цалиа авдаг шүү дээ. Ингээд би тэр нэг бест байсан гэж ярих гал ингээд. Тэгэхээр намайг энэ ардаа ерөөсөө л хийсч мэдхгүй. Тэгэл ингээл нэг адуу мал харагдсан юу? Монголын тухай адуу мал харагдсан ингээд байдаг. Йоо. Таны бас заримдаа хүмүүс амар их асуугаад идэхгүй. Блокч юм ээ? Яагаад блокд орохгүй байна? Яг үндэ блокч юм ээ чи өөрөө олддог байхгүй. Өөрөө амар их ажилтай. Амар цагийн хуваар наритай яа бадсан. Цагийн хуваарыг өөрчилчих юм бол уурлна. Өгдөө би ямар нэгэн төлөвлөгөөг нь өөрчилж болохгүй. Жагцагт ажиллаж яваад 3 цаг 10 минутанд орж ирнэ гэртэ. Тэгээд шууд усанд ороод тэгээд шууд орно. Ам тавдгаа. 7 цаг хүртэл. Тэгээ. Ерөөсө садаа болж болохгүй. Үнэхээр ядарч орж ирж байгаа юм чи 8 цагийн ажиллаж чинь чанга байгаа ш. За тэгэл нэг иймэрхүү байна да. Блокч имиг уулзууллаа. Тэгээ дараагийн 7 хоногоос тэрний дараагийн 7 хоногоос төлгөө ирчихээр төлгөөнийг төлгөөнтэй цуглааг хамтдаа хийнэ. Төлгөөнийг Монгол явсан сониг сонсоо. Тий, төлгөөнийг нэр Монгол явсан сониг сонсоё гэж бодчих. Тий. За өнөөдөр төлгөө маань ирнэ. Төлгөөнөөг эрэхтэй тохиолдуулаад гэрээ бараг л 2 өдөр цэвэрлэлээ. Сая өглөө амар их тосоо тоосоос орууллаа. Тоос авчлаа. Одоо явж тасыг до хайртайгаа. Яаж ядарч яваа бол та. Ирэхээр нь сайхан хоол хийж өглөө. Сайхан амраан да. За хамт төлгөөнөөг явж тосцохоо. Өнөөдөр бодол дээр ирчлээ. Одоо дөлгөө нөгөө гарч ирэхийг хүлээж сая бууцсан байна гэдгийгсэн.
Тэгээ одоо ачаагаа хүлээж ийн гэсэн болтог бол өөрөө ороод гэс ачааг нь аваад гараад ирчмээр байна. Одоо ач тутаг шог орж болохгүй. Тэгээж гэсэн гарч ирэх юм хүлээг л зогсчихъя та. Дөлгөөн маань одоо энэ чэнэс л гарч ирэх хэвээр байна. За энэ ч одоо энэ хаанхын Emirates Airlines-ийн багта. За ачаан жоохон удаадах шиг байна. Буух хувьд бол буучлаа гэдгийгсэн байгаа. Тэгээд одоо яг л энэ л юугаар гарч ирэн дээ. Энэ одоо гарч ирэхгүй удаадахаар яас хэцүү юм бэ? Гарч ирж байгаа хүн болгон дөлгөөнөө олж харагдаад дөлгөөнөө ч юм шиг харагдаад яас хэцүү. Амар сантсан багта. Кэс гараад дэр, кэс гараад дэр. Бүх юм зөндөө ядарсан байгаа ах та. 10 хэдэн цагийн нислэг. Зя гараад ирлээ. Хүүе миний арай. Ачаан замда үлдсэн нөөс орс дээр үлдсэн арын хуцаар юм уу? Миний охин яаж вэ? Яам том байна уу? Тийм ястаа том байсан шүү дээ. Тий. Вау, мэд. За, хоёул одоо цогоо олноо. Цогоо бай. Өө тэр биш дээ. Цогоо тэр шүү. Өө тийм шүү.